За, манай дүү манай дүүгийн найз нүм манай найз загас. Манай найз загас өөр. Оо, аами. Манай дүү одоо тийм л дээ. Манай найз. Манай найз. За за. Гол. Би байх юм хайзаар хадлаа тайма. За, тэгээд тухай part Өнтрөөс одоо юу ч тэгээ ээ өнтрөөс үхтлээс тийм аавын сүнснээс алиалагч ардуудын харцан хүн гал цогтой. За, яг хэлэн зөөр догдлуулсан зөөлөн дулаан загас амьсан сайхан сэтгэл. За, хилэн 101 нум хасах тэ загас хасах 11 хонь 50%. Хамгийн өөдрөг сэтгэлтэй одоо. За за, би л ахгүй. Би харсан байл. Одоо юуны төлөө төрсөн бэ? Хонь даарч өрсөн хөөрхий шар айрмнуудыг гэсэндээ хаалахын төлөө ёо. Нүн нууд шар айрмаар гал. Үхэр хумх загас жилүүдийг оддынх нь юу л юу л ард ардныхныг тэр нүдхийн төлөө гэнэ. Шөнө дөлөөр хүргэвч хоёр талыг арай арай загас нь наадуулахын төлөө юу вэ? Хамгийн хартай ордууд эхээс нь бага руу. За, хамгийн их нь Е загас эднээс яа топ ёо за за за. Би хамгийн сүүлд байдаг наас гэсэн чинь юм уу. Ардууд яг үнэндээ хэдэн настай юм шиг аашилдаг вэ? За, бэ 5. Гэхдээ 6 настай юу 19 одоо хайг 12. Йоо, би хөгш. Хэтэрхий хөөрхөн гэдгээ мэддэггүй ордууд хилэнц ном хөөрхөн ордууд манай төгс ордууд төгс хилэнц байна уу хөөрхөн аслан ч гэх ном ихэр танд матар хот мот яа би магтар дургүй. Ардуудын дуртай хичээл математик yes би дуртай. Англи хэл дүрслэл дүрслэг урлаг. Засварлаад ёо. За бэги. Матар тавт үхэр дөрөвт хонь гуравт. Оо, нэг биш дээ. За за. Хөө одоо би та нарт нөгөө энэ шар ариг яахын төлөө мөлөө гэ хонь ариг дээр хонь хонь ийм л энэ да. За за, баяртай.